За мен нэр бол Нэмбүү гэдэг. Энэ дугуйтал болгосноо уугдаан одоо далт гацхан гэдэг. Энэ газар бол одоо их удаан жил сууж, хэдэн үеэр сууж. Зам байхгүй. Элэс валдар цуусан хон. Амьдрал зухам гүжрүү. Ийл ирсэн хойтой нэг зам дассан хойтой бол энэ ардын энэ амьдрал их дэг. Аяа анхны удаа бичрэн дахин эргэцээ. 上世纪末，当义利人提出在库布齐沙漠修建川沙公路时，人们认为这是一个神话。随后历时两年半，长65公里，第一条川沙公路终于建成时，库布齐绿色传奇从此拉开了序幕。以路化区分而治之，技术创新，产业拉动。 28年来，义利人坚持路修到哪里，树就种到哪里。自筹资金12.8亿元，先后修建了5条川沙公路和一座黄河大桥，一条条绿色走廊一步步向大漠深处伸展。昔日的漫天黄沙被牢牢锁住。